Сайн байцгаана уу, үзэгчид ээ, та бүхэн сайхан амарч байна уу? Үл хөдлөх хөрөнгийн тэнхлэг зууч компани Cineplexx-тэй хамтран бэлтгэдэг шинэ байр нэвтрүүлгийн ээлжит дугаар эхэлж байна. Уламжлалт ёсороо бид та бүхэндээ Улаанбаатар хотод захиалга авч байгаа бүх шинэ орон сууцны үнэ ханш, зах зээлийн чиг хандлага, мэдээллийг томилон өргөх болно. Шинэ байр нэвтрүүлгээрээ Улаанбаатар хотод баригдаж байгаа бүх шинэ орон сууцны үнэ ханш, зах зээлийн чиг хандлагыг хүргэхээс гадна барилгын болон үл хөдлөх хөрөнгийн салбарт болж байгаа бүх шинэ соргог мэдээллүүдийг томилон өргөдөг билээ. Одоо та бүхэндээ манай сэтгүүлчдийн бэлтгэсэн мэдээллийг хүргэж байна. Үл хөдлөх хөрөнгө зуучлалын тэнхлэг зууч компани санаачлан зохион байгуулсан ухаалаг хөрөнгө оруулалт хамтын ажиллагаа 2013 нээлттэй хэлэлцүүлэг барилга үл хөдлөх хөрөнгийн салбарын гол тоглогчид болон хөрөнгө оруулагчдыг нэг доор цуглуулж чадлаа. Бүтэн өдрийн турш үргэлжилсэн уг хэлэлцүүлэгт нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Бат-Үүл, Улаанбаатар хотын ерөнхий архитектор бөгөөд нийслэлийн ерөнхий төлөвлөгөөний газрын дарга Нацагдорж болон Улаанбаатар дулааны сүлжээ, Улаанбаатар цахилгаан түгээх сүлжээ компани, улс увгийг удирдах газрын удирдлагууд оролцсон юм. Ухаалаг хөрөнгө оруулалт гэж юу болох талаар мэдээлэл өгч төсөл хэрэгжүүлэгч хөрөнгө оруулагчдыг холбох зорилготой хэлэлцүүлэгт 100-аад компанийн төлөөлөл оролцлоо. Нийслэлийн гэр хорооллын иргэдийн төдийгүй хөрөнгө оруулагчдын анхаарлыг татаж байгаа гэр хорооллын дахин төлөвлөлт сэдвээр тавьсан Нацагдорж даргын илтгэл оролцогчдын анхаарлыг татаж байлаа. Эрхэм үзэгчид ээ, үл хөдлөх хөрөнгө зуучлалын тэнхлэг зууч компани санаачилгаар барилга үл хөдлөх хөрөнгийн салбарын гол тоглогчид хөрөнгө оруулагчид болох 100-аад компанийн төлөөллийг нэг доор цуглуулсан ухаалаг хөрөнгө оруулалт хамтын ажиллагаа 2013 сэдэвт нээлттэй хэлэлцүүлэг зохион байгуулагдаж байна. Энэхүү нээлттэй хэлэлцүүлгийн хамтран ажиллагчаар хөрөнгө оруулалтын MICC банк, дэмжигч байгууллагаар барилга хот байгуулалтын яам болон нийслэлийн засаг даргын тамгын газар ажиллаж байна. Та бүхнийхээ нөлөөний амар амгалан хайртай. Хот байгуулалт, төлөвлөлт, барилгачлалын талаар нийслэлийн удирдлагаас баримталж буй бодлого арга хэмжээг хөрөнгө оруулагчид, девелоперууд, ерөнхий гүйцэтгэгчид, төсөл хэрэгжүүлэгчид, барилгачдад танилцуулах, санал солилцох, зураг уулзалт, тэнхлэг зууч компани санаачилгаар зохиогдож байгаад бид их баяртай байна. Тэгээд тэнхлэг зуучийн энэ хамт энэ үйл ажиллагааг зохион байгуулж үл хөдлөх хөрөнгийн зах зээл дээр тоглогчид энэ манай гол бүтээн байгуулагчидтай уулзах бололцоог олгосон бас талархлаа илэрхийлье. За, барилга үл хөдлөх хөрөнгийн зах зээл эрчимтэй хөгжиж байгаа, хөгжих одоо эхлэл нь тавигдаж байгаа энэ үед тэнхлэг зууч компани зохион байгуулж энэ барилгын салбарын гол оролцогчд, гол тоглогчдыг цуглуулан одоо энэ хэлэлцүүлэг хийж байгаа нь маш цаг зав, цаг үеэ олсон ийм одоо арга хэмжээ гэж би үзэж байна. Энэ дээр бол төр засгийн одоо хотын удирдлагууд ирж оролцсон энэ одоо уулзалтын ач холбогдол нэлээд өндөрт өргөж байна. Тэгээ бид нар барилгын салбарт тулгамдж байгаа асуудал болон энэ ялангуяа хот тохижилт, гэр хороолол, хотын одоо хуучин ашиглалтын шаардлага хангахгүй болсон энэ байруудыг хэрхэн одоо шинэчлэх тухай асуудлуудыг нэлээд нухацтай ярилцлаа. Энэ маань бол одоогоор бол аливаа нэг зөвшөөрөлгүй баригдсан барилгыг хураана, нураана, цуцлана гэж ярихаасаа илүүгээр монголчууд бид өнөөдөр ширхэг хадаас үйлдвэрлэдэг илүү аль болох хийж бүтээх талаас нь асуудлыг яримаар байна. Мэдээж хэрэг барилгын салбарт бол угаасаа Монголын юуны уур амьсгалын нөлөөгөөс болоод маш хэцүү, маш олон шат дамжлага дамждаг, олон хүний зөвшөөрөл хэрэгтэй байдаг, их хүндрэл, хүнд суртлууд их байдаг. Тэрийг ойлгоод бас харгалзаж үзэх хэрэгтэй байна. Энэ бүх үйл ажиллагаа энэ барилгын салбарт хууль эрх зүйн зохицуулалт, төлөвлөлт, хяналт энэ үүргийг хэрэгжүүлэх гол үүргийг бол үндсэн хуулийнхаа дагуу төр хүлээдэг. Тэгэхээр төр өөрийнхөө зохицуулж чадаагүй, хийж чадаагүй асуудлын төлөө өнөөдөр хувийн өмч бүхий компани, хувийн өмч бүхий иргэдийн эрх ашгийг хохироогоод энэ булаах, цуцлах асуудал бол өнөөдрийн цаг үеийн шаардлагатай ч нийцэхгүй, хууль эрх зүйн орчинтойгоо ч гэсэн зохицохгүй гэж би бодож байна. Барилгын зөвшөөрөл авах зүйлийг нэг чигийн үйлчилгээнд олон гар үсэг дамждгийг богино хугацаанд гэсэн. Энэ бол зөв зүйтэй асуудал гэж маш их таалагдлаа. Мөн дээр нь ерөнхий архитектор нь Нацагдорж гуай ярьлаа л да. Ер нь хот төлөвлөлтөн дээр барилгын компаниуд зургаа түрүүлж зурчаад аваад ирдэг гэж байна. Энийг ацралгүйгээр хамтарч зураад. Тэгээд энийг эргээд эскизийг батлаад өгдөг бол зүйтэй гэдэг асуудлыг ярьсан. Энэ бол маш зөв юм байна. А хүн төлөвлөлтөө гаргаад ирдэг. Тэгээд тэрэн дээр нь болж бүтээгүйгээд хонох хугацаанд хойш нь урагшил сунадаг. Ер нь эскиз батлал зүйлийг бол богино хугацаанд хийгээд цөөхөн хүний гар үсэг зурдаг болгоод хоёр хүний гэсэн гурван хүний гар үсэг зурагдаад тэгээд энэ зүйлээ одоо өөртөө хамтаа төлөвлөсөн зүйл дээрээ хүн ойлгомжтой асуудал дээр гар үсэг зурах амар аа гэдэг утгаараа ярьж байгаа нь энэ нь бас таалагдлаа. 5 жилийн хугацаанд нийслэлд барилгажилт эрчимтэй явагдаж байгаа. Харин үүнийг дагаад цахилгаан дулааны хүрэлцээ хангамж сайнгүй болсон. 2012 онд гэхэд орон сууцны голдуу 160 барилгыг төвлөрсөн дулаанд шинээр холбожээ. За, өнөөдрийн байдлаар хотын зүүн хэсэг буюу 15, 13 дугаар хороол, 3 4 дугаар хороол орчим бүхий өргөө гээд ер нь хотын зүүн хэсэгт техникийн нөхцөл болох, тийм ээ, дулаан хангамж одоо нэмж шинэ хэрэглээ нэмж холбох боломжгүй байгаа. За, учир нь одоо дулааны хүүсрүүд маань бүгдээрээ баруун талдаа байрласан ийм байгаа. Тэгээд үүнээс болоод нэгдүгээрт, хоёрдугаарт дамжуулах сүлжээний маань нэвтрүүлэх хүчин чадал бол хүрэлцэхгүй болчихсон юм байж байгаа. За, яг өнөөдрийн байдлаар бол ТЭЦ 4-өөс гарсан одоо баруун тишээ гарсан нисэх сонсгол нь тэгээд МОН СМ-ийн үйлдвэр, тийм ээ, цэргийн отхон гэж ярьдаг. За, энэ орчмыг хангадаг 709 9 дугаар магистралын шугам дээр бол шинэ хэрэглэгч холбох техникийн нөхцөл олох ийм боломжтой байна. За, энэ шугам маань бол ерөнхийдөө өнөөдрийн байдлаар нэг 50% ачаалагдсан 50% нөөцтэй байна. За, бусад шугам одоо 1000 1200-ийн шугам. За, мөн ТЭЦ 3-аас гарсан 5-ын 10 дугаар магистрал бүх шугам бол бүрэн ачаалагдсан юм байж байгаа. За, ТЭЦ 2-ын хувьд бол яг хүчин чадал нь одоо тулчихсан. За, шугам дээр бол нөөц байгаа боловч их усрын маань дулаан үйлдвэрлэх хүчин чадал нь одоо бүх тоноглол нь одоо дээд хэмжээнд хүрсэн ачаалагдсан байгаа учраас ТЭЦ 2-ын сүлжээн дээр бас их хүндрэлтэй байна. Дулааны нөөцийн хувьд ийм байгаа бол цахилгааны хүрэлцэн хангамж муу байгааг хэлэлцүүлгийн үеэр холбогдох албаны хүн хэлээд нийслэлийн Сүхбаатар, Чингэлтэй дүүргүүдэд цахилгааны холболтыг шинээр хийх боломжгүй хэмээн мэдэгдэж байсан юм. Ухаалаг хөрөнгө оруулалт хамтын ажиллагаа 2013 нээлттэй хэлэлцүүлгээс хийсэн дэлгэрэнгүй сурвалжлагыг та бүхэнд дараа дараагийн нэвтрүүлгээрээ хүргэх болно. Манай нэвтрүүлгийн зочны цаг эхэлж байна. Энэ удаагийн дугаарт Valiant Art компани захирал хадагтай Элизабет Кофа оролцож байна. Интерьер дизайны салбарт 20 жилийн турш ингээ үйл бизнес эрхэлж байгаа. Тэгээ Монголд бол ер нь 8 жил болж байгаа. Гэхдээ 4 жилийн эхэндээ бол дандаа уран зургаар дагнаж ирсэн. Сүүлийн 4 жилийг интерьер дизайн руу одоо орсон энэ бизнесийг эрхэлж байгаа. Одоо Монголд таны одоо гар бие оролцсон ямар интерьер дизайны шилдэг заслууд байдаг вэ, танилцуулбал? Миний эрхэлж байгаа эрхэлсэн том төслүүд гэх юм бол бид нар Кемпинскитэй маш ойрхон зузаан харилцаатай ажилладаг. Тэгээд худалдаа хөгжлийн банкнд би төслүүд хийсэн, Бороо Голдод хэрэгжүүлсэн. Тэгээд ер нь хувийн бас өөрсдийнхөө орон сууц офистой одоо үйлчилгээ авъя гэсэн хүмүүст үйлчилдэг. Тэгээд бид нарт өдөр болгон шинэ шинэ төслүүд орж ирж идэм юм аа. Тэгэхээр Valiant Art Interiors компани нь өөрөө бүхий л хувийн болон одоо албаны байгууллага, орон сууц одоо тавилгаар болон бүрэн засал хийх зорилготой. Тэгээд бид нар дэлхийн маш чанартай өндөр одоо бусдад өндрөөр үнэлэгдсэн компаниудыг төлөөлдөг. Тэгээд бид нар жишээ нь Италийн олон компаниуд байгаа дурдах юм бол жишээ нь Annibale Colombo бол тансаг хэрэглээний өндөр чанартай. Тэгээд мэдээж чанараа дагасан бас үнэ гэж би. Тэгээ бас энэ тавилгууд бол үнэхээр сайн чанартай, удаан тогтцтой, одоо хэрэглээний хувьд маш сайн одоо эдлгээтэй. Тэгээ үнэхээр гоё харагддаг. Тэгээ үнэхээр гайхалтай харагддаг. Тийм учраас бид нар үүнийг төлөөлөхдөө үнэхээр баяртай байдаг. Тэгээд бас өшөө сайн ярих юм бол Серип гэж манай бараа байгаа. Тэгэхээр Серип болохоор гэрэл, гэрлэн чимэглэлийн бүхий л төрлийг оруулж ирдэг. Үнэхээр ямар офис орон сууцд яг та тохирохоор яг олон төрлийн сонголттой байгаа. Тэгээд үнэхээр өнгө дизайн давтагдашгүй. А үүнээс гадна бас Porcelanosa компани бид нар плитануудыг оруулж ирж байгаа. Тэгээд энэ нь дотор гадна талыг бүгдэнгийг нь плитагаар хаан шал бүгдийг плитагаар яг бүрэх боломжтой. Тэгээд үнэхээр олон сонголттой учраас маш сайхан үзэсгэлэнтэй гоё харагддаг. Тэгээд шалны хувьд бол бид нар Intercell болон Бүтээг гэсэн хоёр компанийг албан ёсоор төлөөлж байгаа. Тэгээд шалны систем нь бүгдээрээ өргөлттэй учраас сүүлийн үеийн шинэ технологи учраас хүмүүсийн одоо ямар ч төрлөөр ашиглаж болно. Бас олон нийтийн талбайд ч ашиглаж болно, хувийн байшиндаа ч ашиглаж болох учраас. Энэ технологиг бид нар танилцуулж байгаа. Тэгээ үүн дээр нэмээд бид нар хевсэнцэр гэж бий. Тэгээд энэ хевсэнцрүүд маань үнэхээр сайн одоо шийдэгдсэн олон төрлийн сонголттой, дизайнтай. Тэгээд энэ хевсэнцрийг угсрахдаа ямар нэгэн цавуу ашигладаггүй учраас одоо угсрахад аягүй амар. Тэгээд сонголт өргөнтэй 260 төрлийн өнгөтэй байгаа учраас та бүхэн сонголтоо хийхэд үнэхээр боломжтой. Тэгээд ерөнхийд нь ярих юм бол манай компани дотоод заслын, тавилгын бүхий л төрлийн бараа бүтээгдэхүүн манайд байгаа. Тэгээд бид нар үнэхээр сайн чанарыг бас сайн үйлчилгээ үзүүлдэг учраас бид нар үүнийг ингээд Монголд нийлүүлж байгаадаа үнэхээр баяртай байгаа. Тэгээд миний хувийн зорилго бол гэр болон ямар ч газрыг маш сайхан болгох гэсэн л зорилготой ажиллаж байгаа даа. Та хоёр Монголд ирээд тий Монголын одоо үндэсний гэр хэмээн сууцаа ингээ орж үзсэн үү? Аа зүгээр засал шийдэл нь ямар санагддаг вэ? Гэрийг бол анх хараад гадна талаасаа маш жоохон юм байна гэж бодож исэн. Гэтэ үнэхээр дотор нь ороод бол гайхсан. Яг тэгэхээр гэр өөрөө аягүй сайн зохион байгуулагдсан. Өөрөөр хэлбэл фэнг шуйгийн талд бол одоо энерги тэгээ цогцолгоо одоо доторх дулаан байдлыг аягүй сайн зохион байгуулсан байгааг хараад би үнэхээр надад үнэхээр таалагдсан. Тэгээ яг бол дотор нь байгаа хүнд өөрөө ингээд тухтай ингээд аягүй авсаархан боломжийн одоо тийм хэлбэр яг амьдрахад тийм байдал надад санагдсан. Интерьер дизайн хийнэ гэдэг нь өөрөө ер нь бол тухайн одоо бид нарт харилцаж байгаа хамтарч байгаа хүмүүсийн хувийн сонголтон дээр их илүү үндэслэдэг л дээ. Хэн нэгэн хүн бид нар дээр ирээд би танаас интерьер дизайны чиглэлээр зөвлөгөө авъя, надад туслаач ээ гэх юм бол би тэд нар шууд одоо ингээд газар дээр нь зөвлөгөө өгөхөөс илүү урьд талаад тэр хүмүүсийн талаар мэдээлэл цуглуулах хэрэгтэй болдог. Яагаад гэхээр тэр хүн яг юу эрхэлдэг вэ? Ямар сонирхолтой вэ? Жишээ нь хэдэн хүүхэдтэй вэ? Тэгээд яагаад гэвэл гэхээр тэр хүний өөрийнх нь амьдрах байгаа орчин учраас тэр хүний талаар мэдээллийг авснараа тэр хүнд эргээгээд амьдрах таатай орчныг бүрдүүлж өгөх нь хамгийн гол зорилго маань юм аа. Тэгээд энэ бол ерөөсөө тухайн хүнийг сайн судлаж тэр хүнийг мэдснээрээ бид тэд нарт яг таатай орчныг өгч чадах юм нэлээн сэтгэл зүйтэй холбоотой одоо уялдсан одоо арга хэрэглэх хэрэгтэй юм аа. Тэгэхээр би тэднийг сайн судалснараа эргүүлээд тэд нарт бид нар тав тухтай амьдрах амжилт тэр боломжийг өгнө. Өөрөөр хэлбэл тэр хүмүүс тэнд амьдрах юм чинь би тэд нарт зохицсон юмыг л өгөх нь хамгийн гол зорилго байд юм аа. Тэгэхээр би үүн дээр нэмээд юу гэж хэлмээр байна гэхээр би нэгэнтээ Монголд 8.5 жил амьдарсных би монголчуудын амьдралын хэв маягийн юу гэдэг нь гэхээр Орос маягийн соёл тэр хэв амьдралын хэв маяг илүү орж ирсэн юм уу гэж харж байгаа. Тэгээ би энийг юу гэж байгаа гэхээр хүмүүс одоо юу гэдгийг өөрсдийнхээ статус, байр байдлаа өөрсдийнхээ байгаа юмараа харуулах гэж аягүй их хичээж байгаа тийм арга хэлбэр гэж бодож байгаа. Жишээ нь хүмүүс аягүй их юм алтан үнэтэй хүнд юм зүүх ч юм уу тий. Гэрийнх нь тавилга нь илүү том амбар бүдүүн ингээл шавцан байх ч юм уу. Гэтэл яг үнэндээ эргүүлээд дизайнерууд бид нар юу гэж боддог гэхээр хүний амьдралын хэв маягт хэрэггүй юм байвал хэрэггүйг нь гаргаад харин хөнгөн аягүй тухтай тэгээ аягүй тийм тааламжтай амьдрах хэрэгтэй. Яагаад гэвэл таны гэр гэдэг чинь ямар нэгэн агуулах биш ээ. Зөвхөн тавилгууд байдаг орон зай биш. Харин танд амьдрахад амьдрахад чинь аягүй тохь тухыг танд өгөх тийм орчин байх ёстойгоос биш агуулахад зориулсан одоо тавилганд зориулсан зүйл биш ээ. Тэр хүмүүс яаж яах гэхээр классик тийм маягийн юмыг их сонирхоод гэтээ энэ нь одоо яг байрлалаа олоогүй юм уу зөв зайдаа тавиагүй юм уу зөв өрөөндөө тавиагүй ч юм уу тэгснээ бас зайгаа зөв шийдээгүй байх жишээ нь байдаг. Тэгэхээр би юу гэж хүсэж байна гэхээр нэгэнт Монголын эдийн засаг хүмүүсийн амжилтууд ингээд нэмэгдэж байгаа учраас үүнийгээ дагаад бүгдээрээ өөрчлөлт, шинэчлэлт хийх хэрэгтэй. Бодол санаагаа өөрчлөөд бүгдээрээ амьдралын хэв маягийг илүү тухтай, илүү шинэлэг бас та зай бас гэрлийг аягүй сайн мэдрэх тийм тог тухтай байгаасай л гэж зөвлөж байна. Valiant Art компани нь байршлаа өөрчилж замын цагдаагийн газраас баруун тийш S Outlets брэнд хувцсны дэлгүүрийн баруун талд байрлаж байна. Одоо та бүхэндээ Улаанбаатар хотод захиалга авч байгаа зарим нэг шинэ орон сууцны мэдээллийг хүргэж байна. Сайн байцгаана уу үзэгчдээ. Миний та бүхэнд танилцуулах орон сууц бол Баянзүрх дүүргийн 1-р хороонд байршилтай Golden Hill нэртэй шинэ орон сууц юм аа. Та бүхний мэддэг байршлаар тодруулж хэлэх юм бол Эрцэнхэгийн баруун талд буюу Golden Ville хотхоны зүүн талд байршилтай шинэ орон сууц юм аа. Golden Hill шинэ орон сууц нь нийт 12 давхар 198 айлын орон сууц юм. Нэг давхартаа үйлчилгээтэй, зойрон давхартай, зулаан зогсоолтой. 3837-оос 7178 м квадраттай 1-ээс 3 өрөө орон сууцнаас сонгох боломжтой. Golden Hill орон сууц нь 2013 оны 9-р сард ашиглалтанд орно. Golden Hill шинэ орон сууц маань Golden Ville, Royal Castle зэрэг өндөр зэрэглэлийн хотхонуудтай зэргэлдээ байршдаг тул орчин нөхцөл сайтай. Golden Hill шинэ орон сууцны маань ойролцоо Эрэл сургууль, Орчлон сургууль 33 48 дугаар сургуулиуд мөн 22 дугаар цэцэрлэг, 135 дугаар цэцэрлэгүүд ойрхон байршиж байна. Хэрэв та хүүхдийнхээ сургууль цэцэрлэгтэй ойрхон амьдрахыг хүсэж байгаа бол миний танилцуулж буй Golden Hill нэртэй орон сууцыг сонирхоод үзээрэй. Манай Тэнхлэг зууч компани сар бүр шинэ болон хуучин орон сууцны судалгааг хийдэг байгаа. Энэхүү судалгаагаар орон сууцны 1 м квадратын үнэ Golden Hill хотхон байршиж байгаа газар нэг жилийн дотор 24.8% өсөлттэй гарсан байгаа. Үүнээс үзэхэд та банкнд мөнгөө хадгалуулснаас илүү үл хөдлөх хөрөнгө болгон хадгалсан нь илүү ашигтай болох нь үүнээс харагдаж байгаа. Дараагийн танилцуулах шинэ орон сууц бол Буган соёмб нэртэй шинэ орон сууц юм а. Буган соёмб орон сууц нь Хан-Уул дүүрэг 11 дугаар хорооны нутаг дэвсгэрт байршилтай буюу та бүхний сайн мэддэг хөдөө аж ахуйн их сургуулийн баруун хойно Туул голынхоо эрэг дагуу байршиж байгаа. Буган соёмб орон сууц нь нийт 6 давхар 24 айлын орон сууц юм. Зойрын давхартаа дулаан зогсоолтой 44 м квадратаас 131 135 м квадрат 2-оос 4 өрөө орон сууцнуудаас сонгох боломжтой. Буган соёмб орон сууц нь 2013 оны 5 сард ашиглалтанд орно. Одоо би та бүхэндээ Зайсанд байршилтай Буган соёмб нэртэй шинэ орон сууцны талаарх үнийн мэдээллийг хүргэе. Буган соёмб орон сууц нь 1 м квадратынхаа үнийг 1 620 мянган төгрөгөөр захиалга авч байгаа. Үүнийг би 63.5 м квадраттай 2 өрөө байран дээр жишээ болгон тайлбарлая. Нийт үнийн дүн нь 102 сая 800.